нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олны анхаарлын чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэдвүүд. Бид чухал үйл явдлын эздийг тэмдэгч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нөлөөлөөс хар хайрцаг. Сайн байцгаана үзэгчдээ. Хар хайрцаг нөлөөлөг эхэлж байна. Монгол улсад өргүй аж ахуй нэгж үлдсэн үү? Ард иргэд өрөнд хит автах нь үндэсний аюулгүй байдалд ямар эрсдэл учруулах вэ? Цаашдаа энэ байдлаас бид хэрхэн яаж гарах вэ? Энэ бүхний талаар эдийн засгийн ухааны доктор Төмөр Төшийн Баярхүйтэй ярилцъя. За. Таныг манай нэвтрүүлэлт хүрэлцэн ирсэнд баярлалаа. За, баярлалаа. Хөлөөний сайхан нээлттэй ярилцъя. Чөлөөтэй. Сүүлийн үед би бас нэг сайхан бичсэн л дээр сошиал медиаар Монголын сэхэтнүүд одоо их бэртгэгч болчихжээ. Өөрөөр хэлбэл шудраг бус буруу гэж бодож байгаа, мэдж байгаа хэрнээ дуурч чаддгүй. Тэгээд юм болоод дууссаны дараа арахгүй штэ энэ хүмүүсийн ухамсар доройтсон гэд нэг их ингээд том агуулгаар нэг ингээд хайчдаг. Яг тэр иргэний зориг юм уу, тухайн боловсралтай байдлаасаа тайлбарлах юм уу, тухайн үед нэм маш зөөх. Одоо ялангуяа сүүлийн үед болж байгаа шудраг бус гэж байгаа сэдвүүд дээр хэвлэл мэдээлэл нь өөрөө хаалттай. Нэг ийм үе болчиход байна. Тэгээд энэ нь ямар зүйлүүд дээр хамгийн их гараад байдаг вэ гэхээр манай одоо яг мэдээж нөр хүн шуналтай холбоотой юм уу? Эсвэл бол одоо энэ шуналыг бий болгоод байгаа тогтолцоо юм уу? Хамгийн гол нь тэр газар доорох баялаг нь өөрөө бүх ард түмний өмч гэдэг нэг юм гоё, аюу гоё өнцөө хөлийн заалттай байдаг. Тэгээд таны хувьд одоо энэ талыг удаа хууль талаас нь судалсан, эдийн засаг талаас нь судалсан. За энэ байдлаас харахад яавал энэ сайхан одоо хуулийн заалт чинь амьдрал дээр биелэлээ олох хэрэгтэй юм бэ? А нөгөө төгөр яагаад энийг биелэлээ олоход өнөөдөр ямар саад бэрхшээлүүд байгаа юм бэ? Эсвэл энэ хийж биелэлээ олох боломжгүй зүйл юм. Энэ талаар ярих бол том асуулт болчихлоо. Тийм яах вэ? Гэтэ зөв л дөө. Одоо ингээд шинэ танаа үеийн залуучууд ингээд энэ улс их орныхоо хөв заяад өөрсдөө өнөөдрийн амьдралд ирээд үр хүүхдтэйгээ амьдрал санаа зовоод ингээд бүтэн тогтолцооны хувьд сүүлийн 90 оноос хойш Монгол улсад хэрэгжиж байгаа энэ арчилсан зах зээлийн чөлөөт нийгэм гэд нэрлэгдээд байгаа энэ дэглэмийн тухай энэ ингээд сонирхоод эхлэнэ гэдэг бол өөрөө үнэхээр бас нэг тодорхой цаг болсны илэрхийлэл гэж би хараад байгаа. Ариу одоо ингээд та нар танаа үеийн залуучууд одоо жишээ нь ийм нэвтрүүлэг хийгээд ингээд олон түмэнд нэг сонирхоод байгаа учийг олох гээд байгаа хүртлийн асуултуудыг олон түмэнд хүргээд өөртөө босоо сошиал ертөндөд идэвхтэй ажиллаад хамун танаа энэ телевиз танаахны энэ одоо хувь өөртний бизнесийнхаа хүрээнд хийж байгаа Монгол хийж байгаа үйлдэлийг харахад үнэхээр бас нэг Монголын шин сайхан залуу үеуд бий болцсон. Тэгээд энэ нэг ялангуяа сүүлийн 26 жилийн энэ тогтолцооны нэг шинжилгээ хийж ямар учиртай гэдэг нь олохгүй бүгд талтны хайгуул хийгээд ахшиг байгаад байна. Би ч гэсэн ялгаа واخхгүй 26 жилийн хайгуулыг л бас хийж яваа хүн. Тэгээ яг ингээд 26 жилийнхаа хайгуулыг хийгээд яваад эхлэхэр хүссэн сүссэн ч тэрний өмнөх 70 жилийн коммунизм, социализм гэд нэрлэгдээд байдаг тэр тогтолцоо. Тэрний өмнөх нэг 300 жил манжийн дардлад байсан гэж манайхны яриад байдаг тэр тогтолцоо. За тэрний өмнөх 400 жилийн Монгол улс их хүчрэг байсан тогтолцоо гэдэг нь гарцаа واخхгүй. Нэг өмлөгийн түүхэн микроскопын аргаар нэг 13-р зуун руу очиж үзэл, нэг 17-р зуунд буддизм Монголд орж ирсэн лүү үзэл. Тэгэл нэг 11 оны эрхчлөөний хувьсгал гэж юу байсан гэж нэг үзэл, 21 он 24 оны үндсэн хууль гэж юу юм. Гэл ингээл тэгэл дараа нь энэ 90 оны тэн арчсан хувьсгал гэдэг байгаа яг юу болсон? 92 онд үндсэн хууль маань юу болсон? Саний асуугаад байгаа тэр үндсэн хуульд заагдсан ард түмний эрхчлөөг тусах сайхан тунхаглаж өгсөн хүмүүнлэг иргэний арчсан нийгэмд байгаа томьёолол маань өнөөдөр бодит байдалтай байна уу? Тэр үндсэн хуулиар зохицуулалт хийгдэж өгсөн төрийн байгууллагч маань ард түмэндээ ха төлөө ажиллаж гэнэ үү? А үнэхээр энэ Монголын уламжлалт төрийн ойлголтоор ахуй төр буюу амьдрал ахуйгаа шийтгэх гэж ард түмэн төрөө өөрсдөө дундаасаа сонгож томилж ажилуулдаг байсан бол тэр төрийн тэр сонгодог утгаараа ард түмнийхээ төлөө төр нь ажиллаж яануу гэдээ маш олон асуултууд гарч эхэлж байгаа. Тэгэхээр эндээс явж үж
нэг тийм онлын ч юм уу гаднаас янзрын ийзм авах хэрэггүйгээр тэгээд одоо ингээд битэр яриа сууж байгаа шиг одоо миний үеийнхэн одоо миний хүүхдүүдтэй ч ацуу тайд үеийнхэн гэд ингээд энэ үе хооронд бас наснаас үл хамааран биологийн наснаас үл хамааран энэ монголчуудын нэг оюун санаа сэрдсэн хайгуул хийгээд хүн зөнгөөрөө буюу тэр хүчхэг байсан үеийнхээ эв нэгдэлтэй байсан жаргалтай сайхан амьдрэхээс үйлгүйгээ тэмүүлээд эхэлж байгаа энэ нэг өөр цаг гэдгээр ирсэн байгаа энэ төр нь өөрөө чинь миний хувьд их урам өгдөг, ихтгэл өгдөг. Тийм ч учраас би ингээд яг асуугаад байгаа шиг чинь энэний учрыг олчээ. Нэг хүн, нэг монгол ч гэсэн өөрийнхөө санаа оноогоо хэлчээ. Тэг хамтарч авах гээх ухаанаар хандаа цөмөрөө өнөөдрийн байж байгаа муу сайн юмны оншийг олъё. А тэр өвчин юунаас үүсээд байгаа? А оншийг олсчих юм бол тэр өвчнөө яаж эдгэх вэ гэдгээд гаргалгаагаа тэг насаас үл хамаарсан нийт монголчуудынхаа дунд ярьж нэг дундын сайн хувилбараа юм олж явъя гэл ингээл хайгуул хийгээ явж байгаа. Тэгэхээр саний хэлдэг зөв. Ерөөс ингээд их товчхон базаар хэлэх юм бол 92 оны үндсэн хууль бол одоо бүгдэнд нь нууцш болцсон. Америкийн нэгдсэн улсын Азийн сан гэдэг нэртэй тагнуулын байгууллага Монголд ирээд тэгээд тэр монголчуудын сайхан эрхчлөлөө хүссэн хэн нэгнээс хараал хараат бус хамааралгүй амьдрал ахгүй юм аваад явчих тэр холливуудын кинонд нь гардаг шиг сайхан амьдрах мөрөөдөл дунд нь шургуулад тэгээд хамгийн эхлээд юус энэ Монголд төр байхгүй байхаар харагдтуудын төртөө боловч санхүүгийн тогтолцоогоор нь дамжуулж тэр төрийг байнгын хямрааж тэгээ өөртөө хэрэгтэй тэр манай баялагийг захиран зарцуулах эзэмдэх ард түмний мань хэдэн үеэр нь өрөнд оруулж колоничлах гэсэн ийм тогтолцоог хийгээд өгцөн одоо бол ингэхэд зөвхөн судлаачдын жоохон санаа зовж өгдөг хүмүүсийн дунд биш нийт ард түмний дунд очсон үндсэн хуулийн өөрчлөлт гэж яриад нь шүү дээ. Тэгэхээр юусе их товчон дахиад бас бацаад ингэж хэлэх юм бол 92 онд бид нар зүгээр санаатай авчирч үндсэн хуулийг шургуулж батлуулсан. А тэрнээс хойш ингээд шат дараалалтаа ялангуяа их хорон том хоёр Монгол улсыг хорлож байгаа хууль бол 97 онд арчсан холбоо эвслийн засаг их хурлын төр олон болсон засаг барьж байгаа хууль батлагдсан. Монгол банкны хууль ба ашиг тооцоогийн тухай хууль хоёр байдэ. Тэгэхээр энэ Монгол банкны хуулиар нь монголчуудын өөрсдийнх нь тусгай тогтнолын үндсэн баталгаа болсон төгөргийг Монголын төрөөс хараат бус Монгол банк гэдэг нэртэй яг хуулиараа ямар ч үүрэг хариуцлага хүлээдэггүй зорилтгдсэн нэг юм томьёо олчихсан тийм төрийн бус маягийн тийм бүтцийг баталгаажуулж өгөөд тэгээд дараа нь ашиг тооцоогийн хуулиар нөгөө саний асуугаад байгаа үндсэн хуулинд байж байгаа газрын дээрх болон доор хуулийг ард түмний мэдл төрийн хамгаалалт гэдэг тэр заалтыг устгасан. Хүн лиценз авчаад доор байхдаа ард түмний хөрөнгө эмшиг үндсэн хуулиараа мөртлөө ухаад гаргаад ирэхээр тухайн хэн байх нь үл хамаарсан тэр офшор хүний хөрөнгө болж хувирдаг ийм залилэг хийсний үр дүнд л өнөөдөр яг ийм байдалд ирсэн л байж байгаа бохгүй юу? Бид бол ерөнхийдөө тийм. Тавал өөрөө сүүлийн одоо 26 жилийн арчилсан нийгмийн үед бол талдан шахуу бизнес хийсэн туршлагатай. За талаас илүү хувьд нь бол за энэ бизнес чинь энэ зарчмаар болохгүй юм байна гэдэг энийг үнийг ухаад судлая гэдэг. Гүр амьдралынхаа сүүлийн 10 хэдэн жилийг уншиж судлахад зарцуулсан. Өөрөөр хэлбэл манай судлаачнаар маань ихэнхдээ нэг хөлтэй байгаад байдаг. Яагаад гэвэл судлаад байдаг мөртлөө өөрөө яг банкнаас зээл аваад том бизнес хийж үзээгүй хүмүүс байгаад байдаг. А таны хувьд бол энэ хоёр аль альныг одоо хийгээд үдцсэн хүн байдаг. Энэ туршлагын чинь хувьд одоо үндэслээд асуухад туйлдж эхэлж байгаа юм л да. Манай том бизнес одоо том бизнесмен гэж хэн байгаа? Тэ өнөөдөр л бидний жишээ татдаг нөгөө нэг л Монголын том бизнесменүүд чинь бүгдээр ад үзэгддэг болцсон байх жишээ тэ. Яг бизнесийнх нь эрүүл балансыг харахаар бүгдээрээ зээлэнд баригдсан байх жишээ тэ. Амтагдл төрөнд орцсон тэ. Тийм өнөө маргаашгүй бүтээсэн, босгосон, цуглуулсан энэ бүх юм зараад гарахад бэлэн болцсон байх жишээ. Ийм болчиход байна. А тэгээд нөгөө л нэг хүмүүсийн ярьдаг шиг энэ нийт Монгол улсын баялагийг тэгээ нэг 5-10 гэр бүлийн арт байгаад байна. Тэгээ 98% нь юу ч байхгүй байна гэдэг. А энэ тогтолцоотой та одоо ийм болсон гэдэгтээ та одоо зөвшөөрч байгаа юм. Энтэй санал нийлэх үү? Энэ санал нийлнэ. Ягаад гэвэл юусе энэ ардчлал буюу демократи гэд нэрлээд байгаа. Уг нь демократи гэдэг ч юм уу эртний Грекээс энтер үзээд монголчуудын аваачиж тэнд тогтоосон төрийн байгууламж тэрэнд байдаг тэр хүний эрх чөлөөтэй холбоотой гэр бүлийн соёлтой холбоотой агуу ойлголт юм байгаа ш демократи гэдэг бол энэ бол язгууртан соёл гэсэн санаа. Өөрөөр хэлбэл бусдын төлөө санаа сэтгэл нь зовнож оюун санаагаараа бусдын төлөө
зүтгэж төрийн үйл буюу тэр арт төмнийхөд төлөө зүтгдэг хүмүүсийг л ер нь демократи буюу язгууртнуудад нэрлэдэг. Тэгэхээр энэ демократи гэдэг юм гойвуулаад тэгээд дээр нь дахиад энэ чөлөө зах зээлийн онол гэж Адам Смит гэж яг үндэ бол бас тийм энэ үл үзэгдэх гар маргс юм бичээч хүү зүгээр нэрийг ашигладаг юм залилан. Тэгээ ялангуяа энэ Кейнс Английн эдийн засгч Кейнсийг сүд ашиглаж яаж энэ дэлхий захирддаг шинэ мөнгөний дэглэм бий болгосон гэсэн энэ юмнуудын учрыг харж чадвал яг одоо таны асуугаад байгаа Монголд байж байгаа олигарх гэж хэн юм? Яагаад энэ хоёр туйллууга ард хүмүүс болохоор тэднийг үгүй ядаад байдаг. Бидний хамаг баялагийг авчаа бидний мөлчөөд нь гэдэг. А нөгөө хэд нь ард хүмүүсийнхээ өмнөөс ичээд нөгөө олигарх гэсэн нэр нь алдагчхой гэдэг мөртөө бүр ард хүмүүсээ долоон төр өрний толгонууд болцсон байгаа байхгүй юу? Тэгэхээр эндээс бид нар дахиад явах хэрэгтэй. Гэхдээ энэ гаднаас бидний нөхцөлдүүлээд юус альва ямар ч хуу хүн байна уу, нийгэм байна уу, улс байна уу? Нэгэнт л энэ нэг дэлхий дээр маш олон улс үндэстэнтэй ч юм уу зэрэгцэж хамтарч амьдэрдэг учраас заавал тэр бусдын та зогцож амьдрах шаардлага гарна да. Тэгэхээр энэ гаднаас бидний нөхцөлдүүлээд байгаа юм нэгдүгээр сайн ойлгох хэрэгтэй. Өөрөөр Монгол улс Орос хэдэт гэдэг хүшиг хоёр том гүрний дунд оршиж байгаа. Энэ улс маань өөрөө энэ хоёртой тэрсэлддэг 3-4 ертөнцийн байгаа хүмүүс ирж Монголд үүрлчээд яаж өөртөөхөө геополитикийн зорилгонд ашиглах гэж байна. Тэрэн зэрүүж ямар нөхцөл бидэнд үүсгэж байгаа гэдэг нэгдүгээр их сайн ойлгох хэрэгтэй байгаа. Дараа нь хоёрдугаар нь тэдний үүсгэсэн байж байгаа геополитикийн нөхцөл өөртөө геополитикийн зорилгоор үүсгэсэн нөхцөл байдал буюу яг тэрийг хэрэгжүүлдэг нь мөнгө санхүүгийн залтай тогтолцоог нь дотор талтай бид нар яаж эндээс нь зөв мултж авах гэдэг нь бол бидний боломж болчиход байгаа байхгүй юу? Тиймээс биш гаднаас нөхцөлдөөгүй юм дээр бол боломжийн асуудал яригдахгүй. Тэгэхээр баяр хөөгийн хувьд нөө одоо батхаагийн хувьд бүх амьдрал нь тэр гэр бүлдээш тэр ахトゥ хамаатан садан ээж автагаа ч гэсэн дандаа гадна талаас үүссэн нөхцөл байдал тэрийг өөрөө хамгийн сайн ашиглаж явж байгаа боломж гэсэн хоёр өгөгдөл дээр л тухайн хүний өөрийн оюун санаа ажиллаад явна гэсэн үг. Тэгэхээр эндээс би дахиад бас үзэгч олондоо ингээд энийг санаагаа жоохон одоо магадгүй давтчихж магад тайлбарлахад яг энэ мөнгө санхүүгийн дэгдэм чинь өөрөө зөвхөн Монголд биш. Одоо тэр бидний байнга жишээ болгоод байдаг Аз Африкийн гал нэх өөртөө яг цаад учирсан мэдээгүй мөртлөө ухаантай жишээ татаад байдаг улс төрчийн яриад байдаг ш. Тэр улсууд чинь энэ дэглэм өөрөө 1944 онд анх суурин тавигдаад брэнтүүдийн хэлэлцээр гэж энэ доллар дэлхийн валют болгосон хэлэлцээр тавигдаад тэгээд 45 онд дэлхийн дайнд дуусан гот сайн чанарга бол Япон буугаад өгцөн байхад атомын бомбыг Японд авчирч хайжээч Японыг ааддах түшцээ болгоод тэгээд тэрнээс хойш ингээ сайн харах юм бол доллар, фунт зэрэг Япон гэсэн гурван дэлхийн валют гэдэг нэртэй юм. Японы Азийг захирддаг цаатлын эзэд нь Америкууд байдаг. Бүр одоо бүр тодруулж хэлээд өнөөдөр хүртэл Японд ч үндсэн хөдөлгөө ус واخхгүй дэх нарийн үзүүл гэх мэт юмнууд байдаг واخхгүй да. Тийм болохоор тагаа хилдэг нь одоо яг энэ байдлаараа шаашаа явах юм бол энэ өрний тулмууд байна шттэ. За нэг гурван том банкны эзэн. Дээр нь хэдэн олигарх компани гэдэг тэр MCS-мэс нь хамаагүй. Бүгд өнөөдөр энэ зээлийг төлж дийлэхгүй. Яагаад тэр өнөөдрийн Монгол улсын бодит байж байгаа байдал эдний авцсан байж байгаа тэр зээл хоёрын хоорондын зөрүү маш том бохгүй юу? А тэгээд нөгөө талдаа энэ компаниудын чинь аюулгүй цөөхөн хэсэг нь экспорт хийх буюу шууд тэр долларын орлоготой байгаа. А бусад нь дандаа шинэ MCS-ийг харах, Coca-Cola үйлдвэрлэн, Tiger Beef үйлдвэрлэн ч байдэм үү? Дандаа төгрөгөөр орлого олдог бизнес хийж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаасаа бүх түүхэд үнэ амт оруулагч маруулч одоо Coca-Cola-н дээр жишээ болоход лазер гээд бүх юм нь гаднаас авах мөртөө ийшээ төгрөгөөр зарчна. Тэгэл дараагийн юм нэг 2-3 сая даач магач шин дараагийн түүхэд татхад төгрөгийн ханш нь унаад байгаа учраас эдгээр бас өрөнд ороод яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дэр бид нар нийтэр монголчуудын хувьд байгаа боломж нь ядуу зүдүү хүн байна уу, төр засгийнхан байна уу, хууль хяналтынхан байна уу, олигарх компани байна уу, бүгдийнх нь өртөөд байгаа нэг том тэгсэн мөртлөө бид нар ашиглаж чадахгүй байгаа боломж нь төгрөгөө тогтвортой болгож эзэн болох асуудал юм. Тэгэхээр би бол эндээс байнга одоо сүүлийн 4-5 жил ярихтаа болж үгүй энийг ойлгочихоосэй гэдэг. Тэгээ надтай бас нэг уулзах цаг цаа боломж нь олдоод дайралд бол ойлгоод хуттаа ч гэсэн олон хүний нэрлэдэг хүмүүстэй ч гэсэн уулзаа хэлдэг. Та нарын аврал бол та нарын ингээд нэг тийм золиондоо хайчаад өөртөө хүү багтаа зээл авчаад хүү өндөр зээлтэй тэд нар лу ачааллаа шидчихэ дараагийн зээлээ аваад идэг эн чинь бизнес биш ээ. Та нарын аврал бол өвдөө үлдээс 1.5 сая нутаг сав шим ертөнцтэйгөө дээр нь тэрэн дээр амьдарч байгаа энэ ядарсан зүдэрсэн 3 сая ард түмэнч хэрвээ та нар тэднэртэйгээ нийлж чадвал жинхэнэ утгаараа хөрөнгөтөн болно. А би юу гэж хэлдэг вэ? Та нар битий олигарх баян юм шиг царилаа чи хөрөнгөтөн болооч. Хөрөнгийн менежмент хийдэг.
тэр хөрөнгөчин аяггүй болон хүнд ажлын байр орлого бий болгодог. Тэгээ мянган хүнд ажлын байр бий болгосон бол мянган хүнийг авч явж байгаа хөрөнгөтөн. Тэр хэмжээгээр мянган хүнээс олж ирж байгаа тэр ашгараа тэр сайхан амьдраач ийм хөрөнгөтөн болоо. Тэр та нар хөрөнгөтөн болоод ард түмэн нуруу амар бас болоход төр нь бас дунд нь ард түмний хөвнөс та нартай ингэ зөксөж ажилддаг ийм бүтэц хийсэн цагт бол сайн Монгол сайхан болноо. Бид нар дайснууд биш ээ. Гэнэ. А гэхдээ энэ тогтолцоог яаж хүтнэсээ та нар энийг заавал дандаа дотоод бодолтой. Энэ 3 сая ард түмний хайрлаа чи. Нөгөө талдаа энэ газар нутагчин дахид сэргийгдэхгүй юм учраас энийг яаж зарахгүй мөртлөө харуулчаад хөрөнгөтөн болдог тэр замыг хайгаач ээ. Эсвэл юм ярьдаг واخгүй тейдэрт бол би тээ. Одоо тэгэхээр таны хэлсэн энэ Монголын одоо юу гэдэг нь сүүлийн 20 хэдэн жил яг хаа ажиллахаараа ажиллаж арга ивийг нь олж одоо заримдаа хууль зөрчгүүдийг зөрчөөд энэ нэг хідэн том компани маань Монголын одоо байж болох баялагийг цоглуулсан ба шүү дээ. Энэ нь болохоор лиценз хэлбрээр байж болно, үл хөдлөх хөрөнгө хэлбрээр байж болно, тийм ээ. За одоо ингээд бүх энэ баялагийг ингээд цоглуулад барьцсан хідэн компани нь өөрсдөө таны хэлдгээр өрний тулан болчих юм бол энэ чинь юу гэдэг юм? Эрсдэл үздэг. Үндэсний аюулгүй байдлын хэмжээний том эрсдэл үздэг. Эдгээр нэг өдөр за болиг өрөндөө дийлдэж зөкрөөд унахад энэ бүх өөрөө одоо юу гэдэг нь зээлдэгч нартай л барьцаагаараа өгөх юм уу? Эсвэл энийг зараад энээсээ салахыг л бодно үү? Тэгэхээр энэ яг аюулгүй зөв хараад байгаа. Нэгдүгээр нь эдгээр бол тэр өрний тулам. Тэгэхээр энэ өрний тулмуудыг одоо миний яриад байгаа энэ тогтолцоо талаас нь яриад байгаа нь та нар өрний тулмаас хөрөнгөтөн болооч ээ гэдэг нь ард түмэнтэйгээ нийл өвдөхөө үлдээсэн газар нутаг дээр зөв менежмент хийдэг хүн бол гэдэг юм. А одоо яг өөрийн чинь яриад байгаагаар бол яг тэрлүү Америкууд энэ буюу долларын эзэд угаасаа шахтээ. За би шинэ одоо ингээл банкар жишээ болгож ярья. Яг олигарх компаниуд бол бас сонин биш. Ягаад тэр ямар хүүтэй зээл авсан тэрнээсээ арай гэдэг ундаа мундаа илүү юм үйлдвэрлээд тэр ундааг нь худалдаж авдаг 20-30% хүүтэй зээлтэй хүмүүстэй зарж өгвөл ерөөс энэ мөнгө хүүдэг тогтолцоо чинь бизнес гэж байдаггүй. Тэгэхээр хин урт хугацаатай хүү багтаа зээл авсан дараагийн ядарсан богино хугацаатай өндөр хүүтэй зээл авсан юмдаа Coca-Cola, Tiger Pay болгоод зарж ингэж. Гэхдээ цаад дүндээ бол бүгдээрээ нийлээд долларын эзэтийн мөнгө хүлдэг тогтолцоонд л хөдөлмөрлөдөг боолчууд байхгүй да. Тэгэхээр энийг нэг ингээ ойлгоод авчих юм сайн хилээд байгаа шиг. Одоо нэгэн төлөнг тогтолцоо маань өөрөө олигарх хөн үү жирийн төлхөр авдаг хөвшин байна хамаагүй бүгд тодорхой хүүний ялгууртаагаар бүгд мөнгө хүлээ өрөнд орчдөг. А тэгээд том олигарх компани төртөө хөвөлж байгаад концесс гэнэ үү, тендер гэнэ үү, ямар нэг юмар хүү багтаа зээлийг аваад дараа нь тэрийг олон төрлийн бараа бүтээгдэхүүн болонгуудаа хүү ихтэй зээл авдаг хүмүүст нь цалингийн зээл, тэтгэврийн зээл гэдэг нэрээр өгүүлээд ингээд өөртөө авсан зээлээ нөгөө ард түмнийхөө нуруунд дээр үүрүүлчихээ дараагийн зээлийг авч явуулж байгаа. Тэх болгондоо юус газар нутгийг барьцаална, газар нутгийг баялагийг барьцаална. А дээр нь энэ орон сууц үйл хөдлөхөрн гэд нэрлээд байгаа хүмүүсийг ахуй амьдралаар нь боол маягаар барьцаалдаг ийм хоёр юмны эзэн байж чаашаа шагнал зарна гэсэн үг бохгүй да. Тэгэхээр нэгэнт ингээд тедэрт барьц болгодог юм нь аймгийн үйл хөдлөхийн төрөнгүүд. Тэгэ н манай газар байгалийн газрын баялаг юм бол одоо энийг цөмөрөө яаж тэдний барьцаанаас нь аваад тэг хөрөнгөтнүүд нь аятайхан ажиллах уу гэдэг дээр бодох хэрэгтэй болчиход байгаа. А тэгэхээр энийг хийж чадсан хүмүүс нь эргээд ард түмэнтэйгээ төртөөгөө нийлээд хөрөнгөтөн болоо сайхан явчихна. А чадаагүй хүмүүс нь саяны асуугаад байгаа шиг зарах юм а зараа дээрэнд бол хураалгах юм а хураалгаад явчихна. Гэхдээ энэ дэр би үзэж байгаа ялангуяа энэ өөртөө олигарх гэд нэрлүүлдэг тэг энэ ямар нэг байдлаар эндээс мултарч гэж бодоод байгаа нэг хідэн том мөнгөний урсгалтай компани болон банкны эздээ сануулхад энийг би бүр яг зүгээр хүний хувьд сануулхад та нар эндээс мултрахгүй. Яг та нар өөртөө доллар хэвлдэг биш үхгүй юу? Доллар хэвлдэг хүмүүсийн Монголдох зарц боолчууд байхгүй да. Тийм болохоор та нар худлаа тэр хуйлх олигарх тавиал мэрэж өрний тулмыгаа нууж ингэж дараа дараагийн засгийн газараа баталгаа гаргуулж дараагийн мөнгөний авдаг ч юм уу эрдэнтийн авдаг мавдаг гэсэн өөр хийж явахын оронд мөн үү? Энэ харийн мөнгө хүлэгчтэй хэсэг ард түмэнтэйгээ төртөгөө нийлж төр дээрээ лоббигаа хийгээд ард түмнийгээ ингэж та бүр тий механик энэ календараар хүү тооцож бодох биш. Гарсан үр дүнгээр нь хамтарч зээл өгчөөд үр дүнгээр тооцдог байхаар. Одоо шинэ манай энэ зээлийн тогтолцоо чинь дэлхийд хаач байхгүй зэрлэг тогтолцоо шүү дээ. Бүр дайшаа Адам Смит чинь өөрөө хэлэхдээ жилдээ нэг удаа хүү юм уу шимтгэл байх ёстой гэж анхын зээлийн тогтолцоог Английн төв банкыг хувийн банк байгуулахад тий тэгэхэд ярьж исэн хүн байхгүй да. Тэгэхээр одоо яаж вэ? Зүгээр календарын жилийн тий 12 сар хүртэл секунд дутмд хүү бодогдตก ийм зүгээр механик цаг шиг юм тоолуур дээр суучаад банкуд тэгээд нэг юм өмхий өрөөнд дотор л
Яг үнхий оюун санаагаараа үнхий үгээр ард түмний хорлоо тарихын зараа суулж байгаа тийм л бэртгэцэн сөрөг бий болчиход байгаа хэрэг үү. Тэгэхээр бид нар энэс гарахын тулд энэ мөнгө хүлдэг харийнхны тогтолцоог гадна талаас нэг сайн болоох гэж өгөөд тэгээд дотор талтаа бид нар нэг сайн цэвэрлэгийг тогтолцооны хувьд а тэр тоо шинэ үүссэн тогтолцоотой зөксөж чадчих хүмүүс нь цаашаа явхаар а чадахгүй хүмүүс нь тэр янз бүрийн давхар эргэн шил мэрэгэн шил энэ тэнд байшин барилга авцсан мөн тэрлүгөө явхаар ингэж нэг шийдэх цагт болчиход байгаа хэрэг үү. За тэгэхээр хоёлаа хэдхэн хормын реклам зарцуулалтын дараа эргээд төдөө болчихлоо. Та энэ чинь ямар өрөндөд авчирсан байна? Энд бол яг зөвхөн ерөнхийдөө хүн сонирхож магадгүй гэдэг одоо энэ яриад байгаа шин энэ долларын ханшиг докторжуулах. За энд бол жишээ нь тэр иргэний хөлөө 208 гэдэг байгаа чинь долларын зээлт хүмүүс яг авсан үеийн ханшаар төлөх хууль нь байж байгаа байхгүй юу? Уган ингээд анх одоо юу гэдэг 20 сая долларын зээл авахд доллар 1200 см тэр өөрөө төлөх хэрэгтэй байхгүй. Гэхдээ дараагийн зээл олдохгүй мотхгүй гэл ингээ бүгд хайшир суулчдаг. Тэнгуут нь би нөгөө байраа хураалгаж байгаа орон сууцны хүмүүсийг цуглуулж байгаа ихлүүлчих байгаа байхгүй кейс юм. Тэгэхээр энэний зорилго бол яах юм гэхээр явсаар байгаа 208-ийн нэг хуулийн дагуу их хурл төр нэг удаагийн тогтоол гаргуулад бүх долларын зээлийг банкнд алдагдлгүй мөрчлөө банкнд ашиггүй. А энэ банк одоо 70% нь валютын ашин зүйгээс олоод байгаа ашиг нь ард түмнээс төлүүлдэг байгаа хэрэг. Тэрийг болиулаад дундын хувьдвар болоод бүх долларын зээлийг төлбөрөөр шилжүүлэх гэдэг байхгүй юу. Тэгэх юм бол 1.5 их найд бизнесүүдээс мултна. Орон сууц аюулгүй баг. Гол нь чойжигөө өөрийнх нь 50 сая, одоо сонгон бүлийн 3 сая ч гэдэг юм уу. Дандаа тийм юмнууд төлбөрөөр авсуухийн ханшаар шилжээд явчих байхгүй юу. Энэ бол аюулгүй чухал юм. Тэгэх юм бол нөгөө дахиад цааштай энэ хиймэл долларын өсөлтийг бий болгохгүй. Одоо би чинь ингээд долларын зээлтэй дахиад 2-3 жилийн хугацаанд надад үлдсэн байх. Ирээдүйд доллар хэд болохын тэр хэмжээгээр нь би олд төлөх учраас энэ ч нэг ирээдүйн хиймэл долларын өсөлтийг бий болгоод байгаа байхгүй юу? Орон сууцны төлөө гэсэн би 10 жилийн хугацаатай доллар зээл авчихад юм уу? 10 жил баталгаатай заавал монголчууд доллар хайх хэрэгтэй болчиход ин гэсэн үг шүү дээ. Гэтэл өнөөдөр төгөлөө шилжүүлчих юм бол үлдэгдэл 9 жилд доллар дахиж хайх хэрэггүй байхгүй юу? Америк үзе зайланд орохгүй байхгүй дээ. Тэгээ нэг зэгцэж авах гэдэг нь гэсэн үг. Санаа бол тэгээ нэг юм үндэсний хөдөлгөөн шиг байгуулчаал энэ бол угаасаа хуулийн хөвдөл иргэн аж ахуйн нэгжүүд бол дандаа энэ үгээр шийдчихсэн юм байна. Яг Монгол банкны аншаар тохиолд. А яг сүүлийн нэг 3 жил 2 жил би нэг танхим банкыг ингээд тэгээд нөгөө алтан үеийн засгийн газарт байхад нь 1375 дээр пикс хийлгүүлээ шилжүүлэх гэсэн банкуд мэдчихэд тэгээд одоо тэрнээс хойших шүүхэн шийдвэрүүд банкны талд гараад байгаа хөөхгүй. Тийм учраас нөгөө нийтээр нь шахуулаад шүүгчдрийг банктай хуйлдаж ингүүлэхгүй байжээч ингээд шахаж махаж нийгмийн том юм болгочоод а тэгээд их хурл төр бол тэгтээ нөгөө бүгд долларын зээлтэй учраас банкудтай сууж хагаад за 1500 авах юм уу 1600 авах юм уу 1700 авах юм уу таны өксөө яддагдгүй ханшир нэг удаагийн өөрчлөлтөд их хурлын тогтоол хагаа шилччихэ гэж дундын хөвлөрлөл явуулах гэдэг хэвгүй баг л бүх хүн уул хожиж гарах л бүгд хожих байхгүй бүгд хожино а банкуд дээр бол яг зүгээр сайхан билег бэйл аут гэдэг нэг Америкуудын залтай банкыг тэтгдэг юм хийх гэсэн шүү дээ тийм хэрэггүй байхгүй бид нар энэ удаад энэ зүйл шилжүүлэхдээ арт өмдөө зөвлөө бэйл аут хийчих гэсэн байхгүй нэг удаа Тийм бодо тэ. Тий. Яг тэр нь ханшийн өсөлт бол ард түмний асуудал биш шүү дээ. Цэвэр төрийн өөрөх нь үүрэг байхгүй юу? Аа. Тий. Яг үстгэхэд яг энийг ихлүүлж чинь бол яг үндэ бод байдлаа хувьсгал. Тэг эн чи яг хөөхөд эхлээд долларын зээлтэй хүмүүсийг пиксэж нэг удаа шилжүүлчихэд тэнгуута Монгол улсын нутаг дэвсгэр дээр юусын доллар гүйлгэхийг хориглоод а доллар нь чөлөөтэй байж идэг. Тэгээ н Хонконгийн хуулийг аваад ирсэн байж байгаа нэраа. Хонконг бол ингээд бүр пикс хийчих. Доллар 1.8 дээр Аа тэг хөгжөд байгаа байхгүй. Тэгээд доотлол нь болохоор 7.75-аар авах хэрэгтэй. Тэрнээс доошо банк авч болохгүй. Дээшээ 7.85-аас илүү зарж болохгүй. 20.5%-ийн ингэж ч Хонконг хөгжиж байгаа байхгүй. Fixed rate, fixed rate, fixed economy, fixed result гэдэг юм чи яг жинхэнэ одоо айгүй зөв санхүүгийн тогтолцоо байхгүй. А бид нар өчиг болоод энийг өмлөхэд валютын зам баг яаж чадахгүй. А бид нар л эндээс хожино. Хамгийн гол нь ингэ ойлгочих. За батка орон сууцны зээл одоо шинэ эн цайсан байсанд сая доллар үнэтэй байшинг арай гэж хийсэн 600 мянга төлөө 400 дээр нь хөдөлтөө гэж зээл авчихсан хүмүүс зөндөө байгаа. Зөндөө. Тэгэхдээ нөгөөд чин 10 жилийн зээлэнд сарда нэг 3-4 мянган доллар төлөхөөр орцсон байгаа. Аа. Тэгэхдээ одоо бизнес яаж зогссон бэлээ. Тэгээ хөрөнгө хямд нь нийт төлбөрийнхаа 75% төлчөөд үлдэгдэл 25% нь ханшийн зүүнс болоод дахиад яг 75%-аар ажиллах болцсон. Аа. Гаццсан байж байгаа хгүй бүгд. Тэм учраас ерөөсөө А тэгээ тэнд нэг том банкд банк өөрөө энэс бол яагаад дампуурах юм? Яагаад тэгээ нөгөө хүүхд чинь цааштай төлж чадахгүй байхгүй. А гэтэл дахиад үлдэгдэл 10 жилд нь тий? Долларын ханш хэд болохыг төрнө мэдхгүй, банк өөрөө мэдхгүй учраас банк сүлдээ явж явж нөгөө үн дээрээ төлөхгүй, банк актив нь муудангуут нөгөө голдон загас нь банкыг авчих واخхгүй да. Тэм учраас өнөөдөр яг бүгд нийлж хагаад фикс хийгээд тэгээд энэ манад орж иж мөнгө хүлээд байгаа EBR, DMR стандартуудыг үр гүйсгэх ханшаа төлөгийг өчсөн тохгүй. Давхар гадны хэлийг бид нийлж явах хэрэгтэй واخхгүй.
санаанд бол тэр өгөхгүй зүс. Сайн нэг бахан гадаад банк гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр Монгол банкуд нь их эмзэглэх юм тэрэнд нь. Одоо яг энэ чинь өөрчлөгний малдагч нэг. Одоо Монгол дээр ч юм уу банк бол өөрөө их ашиггүй бизнес шүү дээ. Банкуд өөртөө нэг хатаар 1-2% дээр арай гэж явдаг. А банкыг дайлимдвал зүгээр нөгөө хүн болгон зээл авахгүй дэрдэг учраас хүмүүсийн бизнес дээрмдтэй тэрийг хөрөнгө оруулалтын TD капитал гэд нэрлээд дэрэм хийдэг тийм л үйлдэл واخгүй. Өөрөө банкны эзэн байсан хүн. Жанхуудын 5 богдынхан бий болгосон шүү дээ. Мэдээ зэдэг энэ төр чи 25% авах судалтай гэдгийг явж яхад нэг хүн 2000 мод гарчрангуудаа 5 богдын баас сайхны эхлэлийн худалдаа гэдэг банкны орлого захирлаар тавиал. Тэр цагаас эхлээд худалдаа гэдэг банкын дээр ирсэн бүх зээлүүдийг 5 богдынхан тэндээс нь зээл аваад өөртөө хийдэг болсон баг. Ингээд анх банкнд албан ёсоор дээрэн бол тэр 5 богдоос эхэлсэн шүү дээ. Тэрнээс өмнө бол банкныхаа этикээ бариад тэр харилцагчийнхаа нууцыг хадгалаад ижил төстэй бизнесүүдийг харьцуулж үзээд өөрийнхөө зах зээлийн хэмжээнд тааруулаад энэ төр зээл өгдөг ердийн банкны стандарт бас байсан байхгүй юу? Дардуулаад. Тэгээд дараа нь яг хуу тэгэд сахал махад худалдаа хөлийг авсан шүү зүгээр цэвэр дээрэн болсон шүү дээ. Хөтөл тээ дархан мархан энэ төр ч юм уу зүгээр цэвэр дандаа нөгөө бэлэн мөнгөний урсгал гарч магадгүй гэсэн компаниудыг банкныхаа мөнгөөр төр аваад эрдэнтэй адилхан буц дараагийн барьцаа тавиад өөрөөр хэл нэг долларыг олон дахин копитж олон хөрөнгөтэй болж олон дахин барьцаа бий болгож байгаа зайлангууд байна. Та чи өөр нэр банк үүсгэн байгуулж ажиллаж байсан шүү дээ. Эзэн байсан юм чи тий. Тэгэхээр чи таавал юм бүр сайн махны сайн мэдж байгаа байхгүй. Тэгэл хараа яг энэ чи ойлгочихвол үүхэд юм болохгүй юм байна хайсан хүн шүү дээ. Өөрөө буцаагаад авчих би банкаа татан болгоод эцин цэнэ өгсөн хүн шүү дээ. Өө бүр буцаагаад өгсөн. Тий. 2000 мөнгө хэрэггүй юм байна. Наад чиг хүн тэхэр чи бас л овоо мөнгөөр банкыг жоодж авъя гэдэг хад үгүй гэж би буцаагаад авчих өгчээсэн хүн. Бизнес банк л үгүй үгүй. MM Invest банк гэж одоо энэ TD Capital шиг investment банк гэсэн юм. Анхны л инвест банк. Анхны Монгол улсын анхны инвестмент банк. Миний дараа инвестмент банкны зөвшөөрлийг Чингис хаан банк авчихсан шүү дээ. Аа. Тийм байхгүй юу? Зөв зөв. Тийм болохоор энэ мөнгө санхүүгийн тогтолцоог сайн тайлбарлаж өгөхгүй л хүмүүс бол одоо шинэ нэмд оржул хулгайч та зурлалчаад байгаа. Аа. Миний зарлалтаа бол хулгайчийг бий болгоод байгаа нь тогтолцоог нь. Аа. Янзлах гэдэг шүү дээ. Зөв зөв. Тэгээд тогтолцоог нь янзлаад хулгайч та зурлалж сай цэвэрлэгдэх байхгүй юм ч өөрөө. Аа. Зөв тийм л юм байна. Түүнээс ганц сулгаачийг алга болгоод тэгээд энийг алга болгоод дараагийн сулгаач суурин дээр дараагийн сулгаачд гараад ирэх байхгүй юу? Тэ.